гайхамшиг мэдрүүлэгч өргөө кино театр, нандин дурсамжийг бүтээгч Тэнгэр Трэвел компани хамт олон монголчуудаа гинтийн бэлэг барих айнаа ихсүүлдэй. Хүссэн киногаа үзээд Аватар киноны зургийг авсан гайхалтай газруудыг үзэх ховрхон боломжийг олгож байна. Гайхамшиг үргэлжилсээр. Тэнгэр IMAX кино театр өргөө кино театр болон Тэнгэр Трэвел компани хамтран Аватар аяллыг бол зохио байгуулсан байгаа. Энэ азтан тодруулах яг одоо тодруулах гэж байна. Тэгэхээр энэхүү азтан бол өргөө кино театраас бол 2016 оны 12 дугаар сарын 1-ээс 2017 оны 2 дугаар сарын 1-ний хүртэл 2 сарын хугацаанд бол зохион байгуулсан байгаа. За ингээд азны шалгуулалтанд маань Тэнгэр IMAX New Tourist Paris компани маркетингийн албаны дарга оюун сүрэгч яриад байна. За тэгэхээр та энэ азны шалгуулах IMAX кино театр бол залуучуудад зориулсан маш олон ажлыг бол зохион байгуулдаг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ удаагийн зохион байгуулж байгаа нь бол Аватар аялал байгаа. Энэ талаараа та манай үзэгчдэд бас тайлбарлах уу? За баярлалаа. Өргөө кино театрын зорим ярддаг нийт үзэгчдээ энэ өдрийн мэнд төргий. Тэгэхээр манай кино театрын хамт олон сар болон 7 хоногт бол байнгын үзэгчдээ зориулод бол энтертайнмент олон арга хэмжээ зохион байгуулдаг байгаа. Түүний нэг жишээ нь бол одоо энэ Тэнгэр Трэвел компанийн хамт олонтой нэгдээд Аватар аялал гэсэн энэ аялыг бол зохион байгуулах гэж байгаа. Цуглаад үзүүр юм байна. Тэгэхээр 12 сарын дээс 2 сарын 1-ний хооронд бид бол зохион байгуулсан. Энэ аялд манай бол нийт бол 22,000 гол үзэгчд манай оролцож одоо цуглаанд одоо өнөөдөр л атснаа тушаалруулах гэж байна. За тэгэхээр Аватар аяллыг бол Тэнгэр Трэвел компанитай бол хамтран зохион байгуулж байгаа. Тэгэхээр Тэнгэр Трэвел компаниас бол одоо ирэх 3 дугаар сард 7 өдрийн хугацаатай бол хос адтанг бол аялуулах байгаа шүү дээ. Энэ талаараа та манай үзэгчдэд ярьчихгүй юу? За тэгэхээр бид нэр Тэнгэр Трэвел манах Нандин Дурсамж бүтээгч Тэнгэр Трэвел компани гэж явдаг. За аяилжуулчлалын бол энэ жил шилдэг компанид тодорсон байгаа. За тэгэхээр одоо байгалийн үзмчид ЮНЕСКОгийн дэлхийн үүд бүртгэгдсэн. За хятадын таван а зэрэглэлийн одоо Жанжаажи хотын Аватар киноны зураг авалтын санааг авсан. Пандоро гаригийн аялд одоо хосороо аялах үнэгүй ихээр одоо аялуулж байгаа да маш их баяртай. Энэ бол залуучуудад маш их одоо өгөөжтэй зүйл болох байхаа гэж бид нар найдаж байгаа. За тэгэхээр одоо 2 сарын хугацаанд зохион байгуулагдсан Аватар аялалд явах шилдэг азтанга бол одоо тодруулцгаая. Ингээд энэ хугацаанд 2 сарын хугацаанд бол 22,000 хос тасалбар бол зарагдсан байгаа. Эдгээр хугацаанаас ингээд 3 азтан бол өнөөдөр шалгарх байгаа. За ингээд бүгдээрээ та бүхэнд азын ингээд ивэх болтугай. За эхний азтанга тодруулъя. Эхний азтан бол IMAX кино театрын зүгээс үзэгчтэй урамшуулж байгаа IMAX тасалбар юм бол эзэн болох байгаа. За эхний азтан тодруулах гэж байна. За надраа харуулна. За IMAX кино театрын хос хүлээтийн азтнаар уян утасны дугаар нь 9989 тэг 5 тэг 7. Нийт зохион байгуулж байгаа компани зүгээс болон манай телевизийн зүгээс уянд амжилт уянд бол баяр хүргэе. 9989 тэг 5 тэг 7 э уян. За ингээд эхний азтантайгаа бүгдээрээ ярьцгаая. За усны дугаар нь 9989 тэг 5 тэг 7. Тэг 5 тэг 7. Уян. За тэгэхээр New Tourist Paris компани маркетингийн албаны дараа оюун сүрэгээ гадаа зарчих. Сайн байна уу? Та уян гэдэг хүн үү? Аа сайн мэн IMAX өргөө кино театраас ярьж байна. Танд баярын мэнд төргий. Та манай кино театраар кино үзсэн юм байна. Та тэгээд өнөөдөр манай хацтнаа шалгуулж байгаа. Та IMAX кино театрт кино үз хэрхэн бичих ажлаа танд баяр хүргэе. Оо баярлалаа. Одоо манай нэвтрүүлэг MNC телевизээр шууд дамжуулагдаж байгаа шүү. Та баяр хүргэе. Маргааш IMAX өргөө кино театр дээр 13 цагт ирээд хацтныхаа билетийг аваарай. Азтан болсон сэтгэлийн асуудал. Аа за та энэ телевизээр шууд явж байгаа учраас саяныг азтан болсон сэтгэлтэй манай үзэгч хуваалцсан нь гэж хүсэж байна. Аа. Би бая өргөө кино театрт хандалт байлбал гэж хэлээ. За баярлалаа. Манай маргааш 13 цагт ирээд билет аваарай. За баярлалаа. За тэгэхээр эхний азтан уянтай холбогдож сэтгэдэг нь сонслоо. Ингээд 13 цагт IMAX кино театр дээр очиж IMAX-аар кино үзэх билетээ бас аваарэ.
За дараагийн ацтан тодруулъя. Дараагийн ацтан бол хайрын баярт зориулан гаргасан 100 сая төгрөгийн үйлчлэг авах эрхийн ацтан болох байгаа. Энэ 100 сая төгрөгийн ацтанд бол 50 Shades Darker киног үзэх, Итали улаан дарс зүрхэн пицца, зүрхэн шоколад, хос попкорн зэрэг маш сонирхолтой ийм уул гадмат ийм багцаа тодорсон байгаа. За ингээд хос багцын эзэн тодорсон байна. За их цэцэг дугаар нь 99 84 83. За дээр их цэцэг та IMAX хайрын баярт зориулсан 100 сая төгрөгийн багцын эрхийг бол хожиж байна. Танд баяр хүргэе. За одоо шууд холбогдох байгаа. 99 84 83. 99 84 83. 99 84 83. За 99 84 83 дугаартай их цэцэг яг одоо бол хайрын. За утсан дуудаж байна. Бано. А их цэцэг гээх цэцэг гэдэг үү? Аа сайн байна. Та IMAX өргө кино театраас холбогдож байна. Танд баяр мэнд төргийа. А та манай кино театраар кино үзсэн байх тийм ээ. А те манах энэ өнөөдөр энэ MS телевизтэй хамтраад ацтан шалгуулж байгаа та. Манай энэ ацтан шалгараад тэгээ та бас юу яах хайрын багц хоцсон ацтан боллоо та. Тэгээ хайрын багцын талаар танд бас Валентины баяр цорлоод өргөө кино театрын хамт олон 100 сая төгрөгийн багц гаргасан байгаа. А тэгээ та энд бол ирээд хайртай хүнтэйгээ киногоо үзээ, тэгээд хос попкорн, зүрхэн шоколад, зүрхэн пицца манай танхимаар үүсдэг VIP танхимд киногоо үзээд дараа нь болохоор бид энэ нийт энэ хамрагдсан энэ өдрүүдэд хамрагдсан ацтангуудаас хамгийн шилдэгийг шалгуулад Шангрила зочдод нэг үчиг өнгөрөх эрхийн бичгээр шагнаж байгаа шүү. Та ингээд энэ суглаанд оролцох эрхийн бичиг ажиллаа. Та тэгээд маргааш 13 цагт IMAX өргөө кино театрт ирээд энэ эрхийнхаа бичгийг гартаа аваарэ. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр их цэцгийн хувьд хайрын багц уу юу хари Валентины баярт IMAX-аас гаргасан 100 сая төгрөгийн багцын эзэн боллоо. Танд баяр хүргэе. За тэгэхээр энэ багцад бол 2 сарын 10-аас 2 сарын 14-ний хугацаанд энэ суглаанд оролцох эрхтэй болж байгаа. Энэ суглаанд оролцох эрхтэй болсноор та 2 сарын 14-нд Шангрилагийн 250 Америк долларын бас энэ өрөөнд нэг үчиг өнгөрөх бас эрхтэй болох юм шүү. За ингээд гайхамшиг үргэлжилсээр байна. Дараагийн ацсна бүдээрээ тодруулъя. Дараагийн ацсна бол манай өнөөдрийн шууд ацтан тодруулах супер ацтан байгаа. Энэ бол 93 дугаар сард Тингэл Трэвел компаниас бол 7 хоногийн хугацаатай Аватар киног бүтээсэн бол энэ киноны кино бүтээсэн газраар аялах байгаа юм. За супер ацтан маань шалгарах гэж байна. За ингээд супер ацтнаар Ариуна утасны дугаар нь 91118681. За Ариуна та тэгэхээр Аватар киног бүтээсэн орноор бол аялах эрхтэй боллоо. Усны дугаарыг дахиад хэлээ. 91118681. 91118681. За залгаж байна. Ариуна гэсэн тий? Тий, Ариуна. Зарай та шинэрцээ. За утсан дотж байна. Цайр авахгүй л явах хэрэгтэй тий. Утсаа утга. За дахиад нэг залгаад үзье. За. За дахиад нэг залгаад тань. Өнөөдрийн супер ацтан маань хараг утсан авахгүй байна. За ямар ч тач Ариунада бид бүгдийн зүгээс бас баяр хүргэе. Тэгэхээр 93 дугаар сар 7 хоног Аватар киног бас дэлхийн шилдэг киногоор шалгарсан Аватар киног бүтээсэн нутгаар бол аялах хэрэгтэй болж шүү дээ. Гм холбоотой мэдээлэл авсан бол тийм.
Тийм, тэгэхээр Арина та өсвөл Арина танд мэддэг хүн байвал маргааш 13 цагт IMAX кино театр дээр очиод ирэх авах хэрэгтэй. Тэгэхээр эрхэм бичгийг харуулъя. Эрхэм бичгийн танд. За. За, Арина та тэгэхээр аватар нутгаар аялах, энэхүү хосоор аялах эрхэм бичгийн бол эзэн болж байна. Ингээ бүгдээрээ баяр хүргэе. За, тэгэхээр IMAX кино театраас бол ер нь залуучуудаа зориулад үзэгчдэд зориулсан олон үйл ажиллагаагүй зохион байгуулдаг. Өнөөдрийнх нь бол Аватар аялал буюу Аватар киног бүтээсэн нутгаар бол аялах ийм боломжийг хосуудтай олголоо шүү дээ. За, тэгэхээр азтан болсон хүмүүстээ баяр хүргэе. Азнуудаа дахиад хэлнээс нэг зарлчих уу. За, эхний азтан IMAX кино үзэх эрх. Эхний азтан Арина гэдэг нөгөө сүүлийн хаа. Эхнээс нь эхэлч. Хамгийн эхний азтангаас нь. Ууян. Эсвэл тийш харлаа. Эсвэл тийш харлаа. За, тэгэхээр эхний азтан бол IMAX кино театрт үзэх эрхийн эрхээр ууян шалгарсан байгаа. Бид бүгд яг шууд амжилттайхаа уяар бол залгаж баяр хүргэе сэтгэлийн сонгосон байгаа. За, дараагийн азтан Хайрын баярт зориулсан 100 мянган төгрөгийн үйлчлэгээ авах эрхийн бичгээр их цэцэг шалгарсан байгаа. Танд баяр хүргэе. За, супер азтнаар Арина тодорсон байгаа. Хараахан бол утсаа авч амжаагүй учраас бид яг шууд амжилттайхаа уяар сонсоод сэтгэлийн амжилтсангүй утсныхан дугаарыг дахин зарлаа. Утас нь 9111-8681 9111-8681 дугаартай Арина та 7 хоног ирэх 3-р сар 7 хоног аватар кино бүтээсэн нутгаар бол аялах эрхтэй болж байна. Танд дахин баяр хүргэе. За, энэхүү өргөө кино театр Тэнгэр Трэвел компанитай хамтран зохион байгуулсан аватар аялал азтанг бол яг одоо сая шууд дамжууллаа. Шууд дамжуулалтыг бол энэ дамжлаа 2 сарын хугацаанд үргэлжилсэн 3 азтан бол тодорлоо. За, тэгэхээр IMAX кино театрын бол гайхамшиг үргэлжилсээр байна. Гайхамшигт ертөнцөөр аялаж шинэ ертөнцийг нээх боломжийн эзэн болсон 3 азтандаа бол баяр хүргэе. Өргөө кино театрт тавтай морил. Яагаад өргөө кино театр гэж юу? Танд гайхалтай дууралт. Бас хамгийн сүүлийн үеийн техникийн зохитой. Бас хамгийн өндөр нөлөөлтэй дүрсний төгс орчин хөдөлгөөлөг. Энэ бол IMAX. IMAX өргөө кино театр нь 4 ингийн танхим, 1 IMAX танхим, 1 VIP танхимтай бүгд нийт 1120 хүний суудалтай. Тасалбар түгээх газар очор ихтэй үед виста системийг ашиглах нь илүү давуу болсон. Хүссэн судлаа хурдан хугацаанд сонгодог болсон. Илүү хялбар. Тав тухыг мэдрүүлэх VIP танхим. Энэ бол чинхэн болцоо. Хичнээн тав тухтай гэж та суудлаа эслээд хүснээ захиалчихсан. Гэр бүлийн очин гэдэг хамгийн сайхан. Тэд аюулгүй орчин цагийг зугаатай өнгөрүүлдэг. Мөн хүүхэд залуус зориулагдсан автомат тоглоомын хэсэгтэй. Бүх насныхан зориулагдсан IMAX Lounge. Энэ бол төгс орчин. Үнэхээр гайхалтай. Хүссэн киногаа үзээд дуртай амттнаа захиалan үйлчлүүлээрэ. Энэ ч IMAX юу дээ? IMAX өргөө кино театрт тавтай морил. За, аватар азтан шалгаруулах, азтан тодорхойлох шалгаруулалт бол яг одоо шууд хурж байна. За, тэгэхээр эхний IMAX кино театрт кино үзэх хэрхийг бол 2 азтан 2 хүн бол шалгарх байсан. За, тэгээд 2 дахь хүнийг шалгаруулъя. IMAX кино театрт кино үзэх азтан маань задрах гэж байна. За, IMAX кино үзэх азтанаар их жаргал. Утасны дугаар нь 9914-4792. 9914-4792. За, камерлогоо харуулаад өгөөрэй.
Их жаргалтаа IMAX кино үзэх хэрэгтэй болоо. Усны дугаар нь 9914 47 72. Танд баяр хүргэе. За одоо залгая. Их жаргалтаа IMAX кино театрт кино үзэх хэрэгээ адтан болж байна. Ариун аруугаа дахиад залгаад үзье гэж манай супер атстанд тийм амьсгас сүсэж байна. Супер атстанд руугаа. Аватар киног бүтээсэн орноор 7 хоног аялах эрхтэй болсон ариун аруу дахин залгаж байна. Оо байна сайн байна уу ариун аюу? Тийм байна. Оо сайн байна мэт. IMAX өрөөгийн театраас холбогдож байна. Аа бай. За та манад хизээ хинтээ ямар кино үзсэн бэ? Аватар хамтгүй тайлбар хийх гэсэн юм байна. Аа зөв зөв. Та манай аватар айлалд өөрхөн азтны суглаагаа хийсэн байх тийм ээ? Аа за та баяр хүргэе. Өнөөдөр MS телевиз, Тэнгэр Travel компани, IMAX өрөөгийн театрын хамт олон азтнаа шалгуулж байгаа. Одоо яг MS телевизээр шууд явж байна. Аа за. Оо та тэгээд аватар айлалд оролцох эрх юм бичих ажлаа. Баярлалаа. Та хинтээ үзсэн нэг залуутай хамт үзсэн үү? Аа тэгвэл та хоёр одоо хосоороо Тэнгэр Тэрвэл компани зөвхөн байгуулж байгаа аватар эдэд оролцох хэрэг юм чинь танд баяр хүргэе. За яаж. За та үнэхээр манай өнөөдөр 3-5 ялагч тодруулснаас та хамгийн супер ялагч нь боллоо. Та тэгээд энэ аватар айлд ялсан сэтгэлээ манай үзэгчтэй та суулцахгүй юу? За яаж та төсөөлж байгаа юм бол. Та энэ айлд 3 сард явах боломжтой байгаа. Та тэгээд ер нь IMAX өргөө кино театр хэр зэрэг үйлдвэрлэдэг вэ? Хэдэн удаа кино үздэг вэ та ер нь? Яа, 4-5 удаа үзсэн ба. Тэнгэр Тэрвэл компанийн бас энэ азтны салгуулалт нэвтрүүлэхт мань оролцож байгаа. Тэгээд ер нь Тэнгэр хэр зэрэг аялж исэн бэ? Айлд явах дуртай юу гэж асууж байна. Оо, дуртай. Би Тэнгэр Тэрвэлээр л явж байгаа. Аха. За баяр хүргэе танд. Та маргааш IMAX өргөө кино театрт 13 цаг ирээд азтныхаа гэрчлэгийг аваарай. За баярлалаа. За ингээд өргөө кино театр IMAX өргөө кино театр Тэнгэр Travel компани хамтран зохион байгуулсан аватар аяллалын азтан тодорхойллаа. Нийтээ 4 азтан тодорлоо. Эхний аз, эхний 2 азтан бол IMAX кино театрт кино үзэх эрхээ шалгарсан бол 2 дахь азтан Хайрын баярт зориулсан Хайрын 100 мянган төгрөний үйлчлэг авах Хайрын багцын эзэн болсон Хайрын супер азтан манд үзсэндээ дөнгөө сая бид холбогдлоо. 3 сар 7 хоног аватар кино бүтээсэн орноор 7 хоног аялах эрхтэй болоо. Та бүхэнд баяр хүргэе. Та бүхэн IMAX кино театраар үйлчлүүлснээр энэ мэт олон супер хонжуурууд азтан болох боломжтой танд өргөж нээлттэй байгаа шүү. За ингээд азтан тодруулж энэ олон хосуудад боломжийг олгосон танай компани хамт олонд баяр хүргэе. За тэгэхээр IMAX кино театраас бас сэтгэлээ хаалцгаая. За тэгэхээр бид нар бол хүмүүс чөлөө цагаараа гэр бүлдэрээ дайс нөхтөр аяа тухта сайхан бай гэж кино театрыг зорин ирдэг байгаа. Тэгэхээр бид нар бол энэ аяа тухта сайхан байдлыг бий болгохын тулд хичээн ажилладаг. Сар 7 хоног өөрө бид нар бол нэрэмжтэй өдрүүд зохион байгуулдаг. Тухайлбал бол нэгд өдөр бол найзуудын өдөр, хоёрд өдөр хосуудын өдөр, гуравд өдөр IMAX өдөр гэх мэтчлэн бол энэ 7 хоногийн 5 өдөр нь бүгдээрээ бол энэ нэрэмжтэй өдрүүдтэй. Энд дээр манай үйлчлүүлэгч маань ирээд бол өөрсдөө дуртай киногоо үзээд таа тухта сайхан орчинд үйлчлүүлэх бүрэн боломжтой байдаг. А тэр тундаа бид нар бол оддын өдөр гэдэг нэг 5 өдөр баасан арга болон оддын өдөр болгон зохион байгуулдаг. Энд бол манай кино уран бүтээлчд маань өөрсдөө оролцоод өөрхөө үнэж фэнүүдтэйгээ уулздаг, чин сэтгэлээсээ ярилцдаг ийм арга хэмжээ болж одоо 7 хоног болгон зохион байгуулж байгаа. Энэ мэтчлэн бол бид 2017 онд бол маркетинг төлөвлөгөөндө тусгаад олон ажил хийхээр төлөвлөж байгаа. Өөрөө кино театрыг зорин ирсэн хүн болгон бол адтай ай тухта сайн сайхан бүгд нь мэдрэх болно гэж хэлмээр байна. Тэгээд тийм учраас манай кино театрын өрөө гайхамшиг үргэлжлүүлсээр гэдэг нь өрөөтэй байгаа. За баярлалаа. Азтан болсон 4 азтандаа дахин дахин баяр хүргэе. Мөн энхүү хосуудтай ийм боломжийг олгосон Тэнгэр Travel компани хамт олон IMAX өргөө кино театрын хамт олонд дахин баярлалцсан талархсанаа илэрхийлье. Ингээд аватар аялалд азтан тодорхойлох шууд амжилт маань өндөрлөж байна. Баяртай өсөгчтэй. Нандин дурсамж бүтээгч Тэнгэр Travel.
Дэлхийн улс орнуудын түүх, дурсгал, соёлын гайхамшиг байгалийн үзэсгэлэнт газрууд тэм байгууллагыг нүдээр үзэж биеэр мэдрэх алтан боломж танд байна. Дорны сууд Хонконг, Азийн хаваан Хайнаан арга, Амьдрсын сууд Дубай, байгалийн гайхамшиг Чэжу арга, Ази Европыг олсон түүх гурван, түүх дурсгал түүх өрийн үлгийн нутаг Интхэг, Сибирийн цинхэр сууд байгаль талай, Азийн бар Сингапур, Малайз, Хамтад Арс дурлын орон Франц, үзэгдэнт Венец хот, гинэ үзэгдлийн орон гайхамшиг Тайландаар аялах дурсамж дүүрэн аяллуудаа таныг үрж байна. Нандин дурсамж бүтээгч Тэнгэр Трэвэл. Сонбрэнгийн зүр төдөлдөн аваад Эрин театр, Зэй Стэйшн дүрүү билин аваарай. Алтан үнжлгад дахиад жидин мүнгөө азын алтан үндүгнөөс үзээрэй.